Энэ бол яг ерөнхийдөө Монгол ардын намын үзэл баримтлал, социал демократ татварыг ерөөсөө ганцхан талаас нь хардаг. Төсвийг одоо санхүүжүүлэгч эсвэл төсвийн зарлагыг бүрдүүлэгч гэж хардаг татварыг нэгт. А хоёрт шударга ёсыг тогтооно. А эсвэл нийгмийн тэгш бус байдлыг арилгах хэрэгсэл гэж бас хардаг. Энэ бол социал демократ үзэл баримтлал. А гэтэл илүү их цалин авч байгаа хүмүүс ер нь яагаад илүү их цалин авч байгааг бодож үзсэн үү? Маш их хөдөлмөрлөж байгаа. Хуруу хумсаа хуйглан байж шөнө дөлөөр хүртэл ажиллаж байгаа. А эсвэл илүү их боловсрол эзэмшсэн байгаа. Магадгүй боловсрол эзэмшихдээ маш их мөнгө төлбөр төлсөн байгаа. Тэгээд дээрэс нь ачаал нь одоо бага цалин авч байгаа хүмүүсээс илүү их учраас илүү цалин авч байгаа шүү дээ. Тэр тэднийг л ерөөсөө ингээ үзэхгүй юм. Тэгээ тэр нөхдүүдээс цалингаас нь авч нөгөө бага орлоготой иргэдэд өгөх ёстой л гэдэг нэг ийм л одоо үзэл баримтлалтай манай Монгол ардын нам. Тэгээ над руу өдрийн бараг маш олон мессеж ирж байгаа уурхай ажилтнуудаас. Уурхай ажилтнууд чинь 3 4 саяын цалинтай байна л даа. Тэгээ одоо бид нар ёстой зүгээр махаа идээд бараг гэр бүлээсээ салан алдаж байж нэг 3 4 сая төгрөгийн цалин авч байгаа. Аага багтааж баян таргандаа бид нар ерөөсөө энд ажиллаагүй. Зарим тохиолдолд бол бүр үр хүүхдээсээ хэдэн сараар хол байна. Тэгээ энэ бол бидний махаа идэж олсон хөдөлмөрийн үр шим. Гэтэл одоо энэ ерөөсөө өндөр цалинтай авч байгаа иргэд гээл ерөөсөө ингээд биднийг тэр цалингийнх нь тоогоор хамруулад ад үзээд байх юм. Бид нар тэгэж цалингаасаа илүү татвар төлж тэр бага орлоготой иргэдийг халамжилмааргүй байна. Бид нар өөрсдөө ядарч байна, хэцүү байна. Ийм мессежүүд өдрийн хэд ирж байна. Тэгэхээр ингээд манай одоо Монгол ардын нам маань нэг ийм бүх юмыг тэгшитгэх, ер нь социализмын үед бол тэгшитгэж ядууруулдаг байсан юм л даа. Бүгд тэр ядуу байх ёстой гээд. Өмч зөвшөөрдөггүй, баян байхыг зөвшөөрдөггүй хуулиар. Тэгээ баячуулыг үздэггүй ийм л үзэл баримтлал л даа. Тэгээ уул нь чөлөөт зах зээлийн нийгэмд шилжээд одоо 36 жил болж байгаа юм чинь энэ хөрөнгө мөнгөтэй илүү их юм сурч мэдээд, илүү их хөдөлмөрлөөд, илүү цалин авч байгаа энэ хүмүүсийг бол нэг илүү үзээд байх шаардлагагүй л байгаа юм л даа. Уг нь бол тэгээ тэр хүмүүсийн их олсон мөнгнөөс нь авч энэ бага орлоготой хүмүүст өгнө гэсэн энэ зарчим бол манай ардчилсан намын зарчим биш. Тийм ч учраас энэ төслийг ардчилсан намын ихэнх гишүүд одоо гарын үсэг зурж дэмжсэн юм аа. Тэгэхдээ мэдээж бас тодорхой хэмжээнд энэ иргэдийн бодит байдал маш хүнд байгаа. 53% нь ажил хөдөлмөр эрхэлж байгаа иргэдийн 53% нь 2 саяас доош төгрөгийн цалинтай байна шүү дээ. Сая 540 биш ээ 544 мянган иргэн. Тэр өнөөдөр.